Улсын хурлын сонгуулийн 70-р тойрогт бие даан нэр дэвшигч Хассуурын Ганхуяг Баянгол дүүргийн 11-23-р хорооны иргэдтэй уулзалт хийлээ. Улсын хурлын сонгуулийн 70-р тойрогт бие даан нэр дэвшигч Хассуурын Ганхуягийн дэмжигчдийн хүрээд хэлсээр байгаа нь өнгөрөх өдрүүдэд сонгогчтой хийх уулзалтуудаас илт анзаарагдчих байлаа. Нэр дэвшигч Ганхуяг нь хүн ажлын байр хөгжүүлгэсэн уриатайгаар мөрийн хөтөлбөртэй хүн төвтэй нийгэм ажлын байр бий болгох чиглэлүүдийг илүү түлхүү туссан нь эргэж сонгогчдын таашаалд нийцжээ гэдгийг онцолж байсан юм а. Тэрээр Баянгол дүүргийн 11-23-р хорооны эргэж сонгогчтой уулзалт хийлээ. Би бол таны бие даагчийг сонгоно. Хойд үедээ юм яднас бодох цаг одоо болчихсон. Залуу хүүхдүүд бас гарууд арай жаахан юм бүтээж их орон одоо энэ байгаль дэлхийг ардрэгдээ жаахан өөдөн дацд янзтай байх болов гэж бодлоо. Хөөчин одоо энэ улсууд одоо хийвэл одоо 2005 оноос хойш хийвэл зөндөл юм хийхээр байлаа. Бид да нэр дэвшигч Хассуурын Ганхуяг тойргийн иргэдийнхэн санаа оноог нь бичлэн сонсож яваа нь бусад нэр дэвшигчдээсээ илүү онцлогтой байсан гэж хэлж болно. 11-23-р хорооны нийт сонгогчдын 80 гаруй хувь нь залуучууд, эд хийж бүтээх насныхан, гэвч ажил олдохгүй ядуурл хүрээгээд хэлсээр байна. Агаар хөрсний бохирдол их, дэд бүтэц тааруу гих мэтийн шийдэх олон асуудал байгааг иргэд онцолж байсан юм. Залуу хүмүүсийн төвчин гэдэг чинь өөрснөө гадаачилж, өөрснөө сонгуульд орж, өөрснөө улс орноо хөгжүүлэх гэж байгаа юм байна. Ажлын байрны асуудлыг өөрийн мөрийн хөлбөртөө илүү төлөхөд тусгасан нь иргэд сонгогч, эгэл жирийн ард түмний амьдралыг мэдэрч ажиллах шин залуу үеийн төлөөлөл нэр дэвшин орж ирж байгаад иргэд олзуурх хүчтэй хүлээн авч байлаа. Төрийн хүнд ачааг үүрүүлэх сонголтыг бид бүхэн тань даалгаж байгаа учраас төр түмнийхээ итгэлийг алдахгүй төрийн төвшөө болохыг юрэх нэгэн ч байлаа.